さんこんにちは。今日は5月6日水曜日です。いよいよみんなの日本語は最後の課になりました。この前習った49課と今日の50課では敬語を勉強しています。皆さん覚えてますか？はい、今日は謙譲語を勉強します。За сайн байцгаана уу хүмүүстээ. Ингээд 50 дугаар хичээл буюу Миннано Нихонго гэдэг ном үгээр дуусч байна. За 49-50 дугаар хичээл дээр бол хүндэтгэлийн үг хэллэг сурж байгаа. Өмнөх хичээлээр бид нар сон кейго буюу бусдын үлийг хүндлэх гэдэг хэлбэр үзсэн бол өнөөдөр кенжого буюу өөрийн үлийг дарж доошлуулах гэсэн утга санаатай ийм хүндэтгэлийн хэлбэрийг үзэх нэ. За хичээл рүү орцгоё. はい、日本語では敬語を3つに分けます。尊敬語、謙譲語、丁寧語です。За өмнөх хичээлдэр ч гэсэн хэлсэнчлэн кейго буюу хүндэтгэлийн хэлхийг сон кейго, кенжого, тэнэго гэж 3 ангилнаа. Сон кейго は相手を高める. За энийг бас сурчихсан байгаа тийм ээ. Сон кейго. Кенжого は自分、私を下げて下にして話す言葉です。今日はこれを勉強します。丁寧語はです、ますで終わる言葉です。たくさんの人の前とか、よく知らない人と話すときに使われます。それでは始めます。За өөрийн үйлийг дарах доошлуулах хэлбэр буюу кенжогог өнөөдөр дэлгэрэнгүй судална. За элдэх хэлбэр буюу тэнэгог бид нар өдөө үрсэл сусаар ирсэн тийм ээ. Мастис хэлбэрээр төгсдгөө гэж хэлсэн учраас за энийг алгасаа цаашаа явъя. За сон 3 одоо хүндэтгэлийн хэлбэрээ бүгдээрээ иймэрхүү одоо байр суурь эслүүлсэн байдлаар харах юм бол за энэ улбар шараа сон кейго бол дээр байна те. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ хүний үлийг бид нар одоо хүндэлж хэлж байгаа гэсэн үг. Тэнэго гэхээр мастис хэлбэрээр төгсөж байгаа учраас энэ заавалчгүй одоо элдэх хэлбэр учраас заавалчгүй хин нэгний үлийг одоо өргөөд эсвэл өөрийнхөө үлийг доош нь хийгээд ингээд доош нь дараад хэлэх шаардлага бол байхгүй. Зүгээр юм энгийн бөгөөд элдэх хэлбэр ах нэ. За кенжого гэдэг нь за харилцаж буй хүнээ хүндэтгэж өөрийн үйл хөдлөлийг доошлуулан хэлж байгаа хэлбэр гэсэн үг тийм. Жибүн о сагеру. За энэ талаар өнөөдөр сурах. За ингээд кенжогог 3 янзаар бас илэрч болдог ах нэ. За нэгдүгээрт ваташига. За үлийн эзэн бие мэдээж би өөрийнхөө үлийг доошлуулж байгаа учраас үлийн эзэн бие ямагт би ахна. За би энэ үйлдэлийг хийх нэ. Гэтэ үйл үгийн мас хэлбэрийг гээгээд урталт нь о залгаад сүрү гэдэг үг байна. Өөрөөр хэлэх юм бол ваташига нани нани о сүрү гэсэн хэлбэрээр хэлэх нь. За мэдээж өөрийнхөө үлийг доошлуулж байгаа зөвхөн надад хамааралтай хэлбэр учраас энэ үед ваташи гэдэг үгээ хасаж хэлж болно. Хаалтанд байгааг хараарай. Хасаж хэлж болно. За хамт жишээ ажиллаад үзье. За 今日のスケジュールを送ります. 今日のスケジュールを送ります. За өнөөдрийн төлөвлөгөөг илгээе гэж байна те. За энэ компьютер дээр хийсэн юм илгээх гэж байна. За би илгээж байгаа жоохон хүндэтгэлийн хэлбэрээр одоо хэлье. Одоо нөө харилцагч IT-гээ жоохон ингэж хүндэлж байгаа санаагаа одоо илэрхийлье гэвэл юу болох вэ? 今月のスケジュールをお送りします. 今月のスケジュールをお送りします. болжээ. За 重そうですね. 私が持ちましょうか? 重そうですね. нэлээд хүнд юм шиг байна шүү. 私が持ちましょうか? Би барих уу? Тэ машуука гэдэг нэлдэг хэлбэрээр одоо
асууж байгаа хэлбэр шүү дээ. Би барих уу асууж. За энийг тэгвэл бүгдээрээ үйл үгэн дээр нь акцент өгөөд ямар хэлбэр олж хувирах вэ гэвэл Omosou desu ne. Watashi ga omochi shimashou ka? Watashi ga omochi shimashou ka? За ингэж хэлж болох нь. За багш нь хичээл зааж. Сенсей га кокубан ni takusan kakimashita. За багш самбар дээр маш олон ихэн бичсэн гэж байна. За сурагч нь юу гэх нь? Сенсей тэцэдаймашou ka? Сенсей тэцэдаймашou ka? Багшаа туслах уу гэж самбарыг арчиж өгч юм те. За тэгвэл багштаа одоо хэлж байгаа үг юм чинь мэдээж өөрийнхөө үйлдэлийг доош нь одоо дарж хэлж болох юм. Энэ тохиолдолд Сенсей о тэцэдай шимашou ka? Сенсей о тэцэдай шимашou ka? болох нэ. За бүгдээрээ үйл өгүүд дээр ажиллаад үзье. Яг зөвхөн эн чинь нөгөө өөрийнхөө үйлийг дарж байгаа болохоор бусад үйл үгээс бусд нь бол яг одоо байгаа өгүүлбэрийнхаа байдаг хэлбэрээр одоо авах ёстой нөхцөл энэ төр аваад орно шүү дээ. Гол нь үйл үг нь өөрөө саяны хэлбэр дээр шилжчихсэн байх юм бол Кенжого гэсэн санааг бол илтгэж байгаа тийм ээ. Тийм учраас үйл өгүүдийг харъя. Торимас авах гэсэн үйл үг байна. За тэгвэл Кенжого болохдоо о торишимас. О торишимас. Иремас хийх гэсэн үг байна. Тэгвэл о ирешимас. О ирешимас гэж хэлэх юм байна. Ширасемас мэдэгдэх. За би мэдэгдъя гэж хэлвэл о ширасе шимас. О ширасе шимас. Каримас зээлэх гэдэг үг байна. За тэгвэл би зээлж авъя гэвэл юу гэнэ? О каришимас. О каришимас. За сөрөн мас хэлбэрийн оронд дандаа шимас залгасан байгааг сайн анзаарсан баг. За үргэлжлүүлээд ёбимас дуудах гэсэн үг байна те. За би дуудчихъя гэвэл юу гэнэ? О ёбишимас. О ёбишимас. Ширабемас шалгах нягтлах гэсэн үг байна. За би шалгачъя гэвэл о ширабешимас. О ширабешимас. Кикимас. За асуух эсвэл сонсох гэсэн утгатай үйл үг байгаа. За би асууя гэвэл юу гэх нь? О кикишимас. О кикишимас. Ханашимас ярих гэдэг үйл үг байна. За би одоо ингэж ярья гэвэл о ханашишимас. О ханашишимас. За бүгдээрээ сайн анзаарсан баг тийм ээ. Энд шимасын ор дандаа мас хэлбэр байсан. Масыг хасаад шимас гэдэг үйл үг залгана. Гол нь үйл үгийнхаа өмнө о хүндэтгэлийн оог авчир залгах нэ. За ингээд Кенжого саяны хэлбэр дээр шилжихтэй чүй нэг анхааруулга байх нэ. За үйл үг мас хэлбэрийн араас сөрүү залгахад нэг анхааруулга байгаа. За хамтдаа харцгаая. Сан групп но доши буюу сүрү күрү. 3 дугаар группийн үйл үг сүрү күрү. За ирү, нэрү, мирү надо но ичион сетсу но доши. Өөрөөр хэлэх юм бол ирү, мирү, нэрү гэх мэтчлэн одоо мас хэлбэрийн өмнө ганцхан үсэг үлддэг 2 дугаар группийн эдгээр үйл үг нь энэ хэлбэр дээр хувирахгүй. Энэ хэлбэр дээр хувирахгүй. За тэгэхээр 3 дугаар группийн 2 үйл үг бол хувирахгүй байх нь байна. Тэрэн дээр нэмэх нь 2 дугаар группийн ганцхан одоо масыг залгахад урд нь ганцхан үсэг үлддэг одоо үйл өгнүүд байгаа шүү дээ тийм. Ийм үйл өгнүүд хувирахгүй. За тэгвэл 2 дугаарт бид нар яаж Кенжого буюу өөрийнхөө үйлийг дарж байгаа хэлбэрийг таних вэ гэвэл за нийлмэл ханзан дээр сүрүү нэмсэн үйл өгүүд байдаг те. За энийг бид нар болохоор сүрүү дооши гэж хэлээд байгаа. Сүрүү дооши. Нийлмэл ханзан дээр сүрүү нэмсэн. За тэгвэл энэ
урдаа хүндэтгэлийн го авах нь. Го гэдэг үгсийг авч иж го нани сүрү болно. За жишээг хараарай. Ёй. Ёй гэдэг бол уг нь бэлтгэл гэсэн нэр үг байна. За ёй сүрү болохоор бэлтгэх гэдэг үйл үг болчихж байгаа. Сүрү бол өөрөө нэр үгийг үйл үг болгож хувиргадаг. Одоо ийм үг байгаа тийм ээ. За тэгвэл энэ хүндэтгэлийн хэлбэр рүү шилжихдээ гоёй сүрү. Гоёй сүрү. За би таны юмнуудыг бэлтчихье гэд хэлвэл гоёй шимас гэж хэлэх юм байна. За дараад нь ренраку. Ренраку холбоо барих гэсэн үйл үг байна. Нэр үг байна. Холбоо барих. За үйл үг болохоор ренраку сүрү. Ренраку сүрү. За хүндэтгэлийн хэлбэр рүү горенраку сүрү. Горенраку сүрү. Го урд авах нь. За би тань руу холбоо барина гэвэл ваташига горенраку шимас гэж хэлэх нь. Шоутай урилга гэсэн нэр үг байна. Шоутай сүрү. За урих гэдэг үйл үг болчлоо. За тэгвэл нөө саяны кенжого буюу одоо тэр хүндэтгэлийн хэлбэр рүү шилжихдээ гошоутай сүрү. Гошоутай сүрү. За урих. Энэ бол адилхан урих гэж орчуулна. Аннай газарчлах, заах гэсэн үг тийм. Газарчил зааж өгөх. За аннай сүрү. Сүрү доош явсан байна. Эндээсээ гуаннай сүрү. Гуаннай сүрү. За аяллаа хүчнэр их хэлдэг тийм. Эсвэл энэ тентхийн байгууллагын хүлээн авах дээр сууж байгаа хүмүүс. Ваташига гуаннай шимас гэд. За би зааж өгье, газарчилж өгье гэд. За ийм хэлбэрээр мөн кенжого үүсч болох нэ. За бас ингэж энэ хэлбэрээр үүсгэхэд сүрүү доошигоор амилсан одоо нийлмэл хандсантай энэ үйл үг урталтаа го авч одоо кенжого үүсдэг энэ дээр бас нэг чүй буюу анхааруулга байгаа. За тэр нь юу юм болоо гэвэл сүрүү доошиниму рейгай га аримас. За рейгай буюу одоо нөгөө дөрмийн бус тий бас хідэн хэллэг байдаг бахан л дээ. Жишээлх юм бол яксоку, денва, синтаку гэд. За эдгээр нийлмэл хандсуудыг харж байгаа. Эдгээр дөрмийн бусаар урталтаа о авдаг. За ийм нийлмэл хандстай о авдаг цөөхөн одоо юм хідэн үйл үг байгаа. Эднэрийг бас цээжлээрэй. Жишээлбэл би одоо уцаар ярий гэдгийг оденва шимас гэж хэлэх нь. Тэ энэ бол бүр тогтцсон учраас го авчрахгүй. За хоёулаа болцоо тогтооё гэвэл ояксок шимас энтер гэх юм. Би чамд амлаж байна гэвэл ояксок шимас энтер гэх мэтчлэн. Тэгэхээр рейгай буюу одоо дөрмийн бусаар урталтаа о авдаг юм нийлмэл хандтай сүрүү доошинуудыг бас цээжлэхээс өөр аргагүй. За ингээд кенжого 3 дугаарт токубицу буюу онцгой хэлбэрээр угаасаа цаанасаа тогтцсон ийм хэлбэрээр илэрдэг кенжогонууд байна. За энийг хамтдаа хүснэгтэр харъя. За икимас, кимас гэдэг үйл үг нь кенжого болохдоо майримас болох нэ. За би явлаа, би ирлээ гэхийг ваташига майримас гэж хэлэх нь. Имас буюу байх гэдэг үйл үг нь оримас. Оримас болох нэ. Табемас, номимас, мораймас. За идэх, уух, авах гэсэн утгатай эдгээр үйл үг нь кенжого болохдоо итадакимас. Итадакимас болно. За хоолоо идэхдээ итадакимас гэд иддэг штэ тий. За тэрийг санаж байгаах. За уулзах буюу аймас гэдэг үйл үг нь умени какаримас. Умени какаримас болно. За үргэлжлүүлээд мимас буюу харах, үзэх гэдэг үйл үг нь хайкен шимас. Хайкен шимас. За би таны мэйлийг ч юм уу захиаг хараадах яг гэвэл ваташига хайкен шимас гэж хэлэх нь. За шимас гэдэг үйл үг нь өөрөө иташимас. Иташимас. За тэгэхээр энэ дээдлийн одоо энэ хайкен шимасыгийн шимасын давхар бас кенжого болгоо тий. Хайкен иташимас гэж хэлж болдог хан. Бүр юм давхар кенжого үсгэж болно. За
言いますбуюу хэлэх гэдэг үг нь 오샤이마스, 오샤이마스. За та энэ дээр алдсан байна. Имас гэдэг үг нь моошимас болох ёстой. Моошимас. За моошимас болно. Кикимас гэдэг нь асуух гэсэн утгаар орж байна. Хито но учи икимас, хоомон шимас гэдэг нь айлчилж очих гэсэн. За энэ хоёр нь адилхан укагаймас. Укагаймас бол. За сенсей но учи укагаймас гэдэг би багшийн гэр рүү очино гэж ойлгоно те. Чотто укагай шите ii desu ka гэдэг би танаас юм асууж болох уу гэх. За тэр одоо яриа өрнөж байгаа ситуэйшнээс хамаарат асуух гэж орчуулах уу, гэрт нь очих зорчлох гэж орчуулах уу гэдгийг та нар шийднэ. За шитэмас гэдэг нь мэдэх, мэдж гэн гэсэн утгатай үг. За энэ зонжте оримас. Зонжте оримас. За өөрөөр хэлэх юм бол имас гэдэг үйл өгч нь оримас болно гэж хэлжсэн шүү дээ. Тэ? Шитэрвч ер нь зонжир болоод байгаа. За ширимасен гэдэг нь зонжимасен болох нь. Ширимасен гэвэл зонжимасен. За ийм онцгой токубецна сонки кенжого буюу онцгой одоо өөрийгөө кенжого орсон. За хит хитэн жишээ ажиллаж үзье. За өчигдөр багшийн гэрт очисон гэдгийг юу гэж хэлэх бол бодоорой хүүхдүүд. Очих гэдгийг түрүүн юу гэж хэллээ? За би 2 секунд өгье. Өөрсдөө бодоорой. За кино сенсей но отакуへ伺いました. Сенсей но отакуへ伺いました. За бид нар 40 дугаар хичээл үзэхдээ гэр гэдэг үгийг хүчи ие гэдэг үгийг отаку гэж те. Одоо хүндэтгэл хэлбэр дээр хэлнэ гэсэн. За тийм болсон байна. За дараад нь. За тэгээ багшийн нөхөртөө уулзсан гинэ. За энийг бүгдээрээ бодоод үзээрэй. Уулзах гэдгийг юу гэдэг вүлээ? Сенсей но гошужин ни оме ни какаримашта. Сенсей но гошужин ни оме ни какаримашта. За уулзах гэдэг үг чинь те. Оме ни какаримашта болох нь. За намайг наран гэдэг. Монголоос ирсэн. За магадгүй энийг бол та нар өөрийгөө танилцуулахдаа байнга хэлдэг үг учраас бодоод үзээрэй. Ваташи ва наран то моушимасу. Монгол кара майримашта. Ваташи ва наран то моушимасу. Монгол кара майримашта. За моушимас, моосу гэдэг чинь иимас те. Наран то иимас гэдэг нь моушимас болжээ. Монгол кара кимашта гэдэг нь майримашта гэсэн байна. За ингээд өнөөдрийнхөө кенжогог нэгтгээд хэлээд үзэх юм бол нэгдүгээрт үйл үгийн мас хэлбэрийн орон дээр сүр залгана. Гэхдээ уралдаан хүндэтгэлийн о үсгийг авах нэ. Хоёрдугаарт за нийлмэл ханзаар амьдардаг сүрүүдөөши орцсон байх юм бол уралт нь го үсэг авах нэ. Гуравдугаарт токубецна кенжого буюу за үйл үг тэр чигээр үнцээрээ өөрчлөгддөг юм онцгой хэллэгтэй кенжого нуудыг цээжлэх нэ. За өнөөдрийн хичээл дууссан. Гэрийн даалгаварт練習B翻訳してください. 問題3から5まで。それは教科書の上でやってもいいです。3森正夫様というテキストがあります。それを翻訳してください。復習 L をやってください。一番最後に相互まとめ、214ページから221まであります。
れでは頑張ってください。ご清聴ありがとうございます。また会いましょう。